Модоноос нэг зүйлийг бас дадуулвал бид нар зүгээр ой модыг одоо тарих, ой модыг бий болгох гэдэг зүйл маань бол бид нарын ердийн амьдралын хэвшил болох нэг тийм одоо ач тустай зүйл байгаа маа. Тэр маань юу юм бэ гэхээр ерөнхий өнгөрч байгаа хийгээд одоо төрж байгаа хүүхдүүд тэр бүгдийн одоо төрсөн болон одоо өнгөрсөн тэр одоо буйных нь одоо үйл болгоод гэр бүл болгоноор мод тариад ах юм бол тэрний хэмжээгээр одоо буян төрөний хэлсэнчлэн цаглашгүй ихээр одоо хураагдах тийм байгаа. Нөгөөтэйгөр одоо жишээ нь өнгөрсөн үн дээр аваад үзэхэд тэнд бол зүгээр нэг чулууны тийм хээр тал газар ерөнхийдөө очдөг нэг. Гэхдээ одоо бид нар энийг бол жоохон зөв болгоод өөрчлөл бас зөвөр юм лүү гэж хөөхний хадлаас боддог. Тэр маань юу юм бэ гэхээр бид нар тэр өнгөрсөн хүн болгоны хойноос мод тариад тэрхүү модоо бид нар өөрсдөө одоо арчлаад ургуулаад цэцэглүүлээд тэгээд дараа нь бид нар бас тэр хүнийхэн газар очиход бас тэр мод нь сайхан урагчсан байвал их сайхан байх байхаа гэж. Арга